Хоёрдугаар 13 Волдемар Намын Хатус. Хоёрдугаар 14 Волдемар Хасантэд. Хоёрдугаар 15 Сүрхий Хашур. Багийн 15 хоёрдугаар Гив Волдемар Атомын Хатус. Багийн 14 Волдемар Намын Баяр. Баяр. За 2026 оны насан туршидын улсын аваргын эрхтэй богд яг шээ сүүлийн тоглолт. Сэлэнг Energy Welcome багууд тоглолтыг хөдөлгөөн болсон. За Welcome баг эсэлтийн ерхий шалгалт Вэст тавцаад ирэхэд бүрэлдэхүүн тоглолт. Боллоо доо. Нилээ хүлээлээ тэгээд бүрэлдэхүүн тоглолт нэ. Холбогчоор Хайрат Бек. Холбоо тоглоно. Тэргэл Төрмөнх хоёр л одоо яг өмнөх тоглолтоор гараанд байсан тоглогчдоо саргаж чадахгүй тоглолтонд. Ясны энержи багаас мөнгө тоглолтод орно. Ган хоёрын ган төгс бөмбөгийн тоглолтод орлоо. Эхний мөнгө оновчтой ирсэн мөнх хэрэгний нутгаа. За хоёр автор судраад хаалтны ард мөнгө өнжөнө. Цэрэг юмсын мөнх хэрэгэл тоглохын хэмжилтийг үүсгэх тоглолтын оноо хөдлөлөө. За Велком багийн эмэгтэй баг хагшаа тоглолтод 5 ээлжийн тоглолтод Golden Ball Jinx-ийг өжиж аврал тоглолтын шалгарлаа. Эрэгтэй баг нь одоо хагшаа тоглолтыг хийж байна. За раут. Талбай гаднуусан Сэлэнг Энержи хөгжлийн нийгмийн багаар байгаа. Энержи баруун залаа нэрээр өнгөрсөн үндэсний хөгжлийн одоо нийгмийн цэний авраг усан бүлгэнтэйгээ орж ирж байна. За хамгаалагч дээр довтгоон дээр одоо сэлэдийн өөрчлөлтүүд бий. Пас онц дээрсэн эдрийг болохоо. 2-1 болгож ирчлээ. Эдрийг навлалт. За нүдрэн оновчтой ирсэн. Дөрөв дотгоо төр бат хаалтныхаа шүргэл нуталсан хамгаалтнаас ирсэн хүн дээр таацсан. Эдрийг нуталтаа аваад ирлээ. Дараагийн дотгоо хоёр дээрээс Батүлэг явнаа. За. Хүн гоё ороо цолдоод тэгээд хамгаа гарч байгаа зөгч байна да. Анаад эцэглээ Батүлэг. За энэ зүгрийг ус багийн голын агч очрог давуулалт. Нэгдүгээр гарагчтай. Сумын хоёр тухай явсан. Сэрэг тухайн төр хотын тухай суулгаад орсон ард мөнх хэрэгний амгалт оновчтой. За ардаар явсан. Хорон дөрөд алдаа болж байгаа юм байна агч бол. Хорны алдаагаар бөмбөг алгалаа. Пас ирээд энэ да. Нэгдүгээр дэмжих оновчтой ирсэн. Бат Эрдэнэ тухай алтан ордоо. Дахиад Бат Эрдэнэ тухай явсан алтныхаа шүргэл нутасан Бат Эрдэнэ. Гартаа явууллаа. Хоёр пас. Төр хотын тухай араас мөнх өргөл. За нэг юм болон уурсан мөнгө талбай гадна унж байгаа юм байна. Хон ярьцаа 4-3. Батэлгийн давлалт. Хоёрын нэг дөрөв мөнгө авах. Наа хоёр ар дээр холболж явах намдсан. Бат Бат Эрдэнэ хууралт. Цэрэг дутгаа төр хотын дутгаа. За хамгаалсан. Гарын шууд гадаад ирж байгаа юм да. Түн зөвхөн төр бат. Тооны харьцааг 5-2 болгож шалдууллаа. За үндсэн авралыг тоглолтод Завхан хилчин барсуудтай медалийн гүйцэх тоглолтыг хийн. Хожигдсон хөрд медалийн төлөө төвний гол устай тоглох юм багтууд байна. Хагш сүйдэн тоглолт. За эмэгтэй хүүхдээс аврагын төлөө Ачид Агро энэгүүрээ Велком багтай тоглох нь байна. Хөрд медалийн төлөө Golden Ball Links төвний клуб тоглох бол эрэгтэй богдоос аврагын төлөө Алтан Барс хилчин барс шалгаж чадна. Анаа нэрцээ 6-3. За нэг өмнөд шахсан пас ирсэн. Тэр бат дарсан дараагийн өмнөд зогсоо. Талаад өгдөж явах байна. Нэг дөрөв мөг оруулаад дахиад хөдөөж болсон сул мөгөнд дахиад л оруулаад авчих юм да. Дөрөв онооны тэргүүлэл. За тэгээд бүрэлдэхүүн дутуу учраас тэгэхэд үндсэн бүрэлдэхүүнээр байгаа Сэлэнг Энержи бас илэрх тал харагдаж байна. Гэхдээ зүтгэндээ Welcome. Бэгцэрэнгийн сумын хоёр давалт гүйцэтгэн. Давалт дутлаа. Оноо найрцаа 8-4. Пас гоё юм да. Харуулсан хоёр алт. Ард онцсон юм байна. Давуулалт нагаасан оноо найрцаа 6-8 эдрийн давуулалт. Агч жолын давуулалт. Хөөрч яваалаа да арын шугам дээр. Яа дараагийн давуулалт орсонгүй. За бүрэлдэхүүнд бол 2008 онд бол ерөнхий улс орны дөрвөн сурагч байгаа манай эсэлтийн ерөнхий шалгалт авцаад чуулын тоглолтын дээр бүрэлдэхүүндээ байсангүй. 24 дээр шууд хоорт явуулсан Хайрат. Гурав хэмжээтэй басар мөнгө талбай гаднаас санааны харьцаа 16 4 онооны тэргүүлэл. Галагийн давалт байна. За нэг дөрөв гарсан ороод ирсэн мөнгө шууд зогсон Багамногч Хайртбек шууд хаалтан жилжээд хаалт гомдлоо өрснөр тоог авлаа. Аа гэж яах нэ? Давуулт унцлаа. За дараас хоёр оноо явуулаад Хайрат. За Хайратбек Агчжол Аюулгүй аймагаас спорт мастер Дэм Мухаммед багшийн одоо бэлтгэл сурвалжсан тоглогчид. Дараагийн тоглолт шугамны гадар ижээ. Ган төгсөний давуулалт. За сумын хоёр пас өгсөн. Бат Эрдэнэ дотгоо. Садгаа садгаа тагаар харсан. Бат Эрдэнэ содруулаад байсны явуулсан сэрэг дотгоо явлаа. Хасан Эрдэнээр явж байгаа дотгоо. Эргээд тог байранд нь очиж байна. 12-8. Хас Эрдэнэ дотгоо. Эдрээ хаалтар усаасан. Дараагийн бөмбөгөн дээр намд болохоо гол очрог нутгаа гараад ирлээ. Амар гой тогтоож олж байна. 5 оноос аллаа. За 13-8 дээр тоглолтын нийслэл гэж хаасан. Welcome. 13-8. За намны үйл төрөд гол идрээ бас явуулж урд байран дээр жоохон тоглогч үзэндээ эхний мөг хойно огцсан. Мөнх хэрэгдийн нутгаа төрөт хамгаалт хамжтай болсон. Хас ир дээр довтлоо явсан. Хас эрдэн дээр хаасан. Довтлогчийн бие ширгээд унсан. Идрийг алт. Мягмар чимийн идэр хаагаад оноо авч байна. За гимтэлтэй өнгөрсөн оны тэмцээнийг үндсэн, дээдийг үндсэн идрээ. Эргээд холбоодоо гарлаа. Гоё үлээ давуултууд, хаалтууд. Хоёр дөрөв дээр хоорол явсан. Хар үрж байгаа юм байна. Пас авахгүй шүү. За Батэрдгийн дулгаа явсан. Батэрд нь хааж наадмаас мөрөл магад нансаа. Хоёр дөрөв татсан. Пасгүй шүү. Welcome. Хоёр дулгаа Батэрдгийн дулгаа. За Сумын хоёрын алдагдсан алтнагаар тэргүүл зохиол авч байна. Төгдөг нэмжлийн Батүлэг тонжилт өрөөсгсөн. Аман нэр 15 10. Сумын хоёрын нутгаа судраад хамгаалт оновчтой. Фи сударж байгаа мөнгөн дээр. Эргэлзэж байна. Хоёр дээрээс Бат Эрдэнэ оноо олгож байлаа. Бат Эрдэнэ оноо олголоо. За нэг дөрөв мөсөд явсан шүү. Аа, сударж байгаа мөнгөнүүд дээр яас анхаарал байна. Welcome. Маш гоё боломжуудыг алдаж байна шүү. Энэ гацаалт шугам өргөд нотолсон тэр бат. Очроод авалтаа хүсдэг нь. Бат Эрдэнэ толгой хаалтайгаа зүгүүд нотолсон оноо боллоо. За өрхөн 2 оноо аваад авалтан дээр очиж байна. Бат Эрдэнэ. Тийм хамтдаа юм амар мэрэгдээд шүү. За дахиад хаалтны гартаа явууллаа да Бат Эрдэнэ. Даалтан дээр очлоо. 5 онооны тэргүүл хадгалан тоглож байна. Ачаалын нөхөө ясан хасан. Гадаг алт явуулсангүй. Завсарлага захиаллаа. Тоглолтын хоёр дахь завсарлага. За телевизээр дамжуулаагүй байгаа шүү. Монголын хөлөөллийн холбооны албан ёсны пэйж утсаар тэмцээний эхний өдрөөс тоглолтын лайвад явсан. За эмэгтэй 13, эрэгтэй 14 баг өрсөлдөө энэ жил нас дөрвчдөд. А ерөнхий улсрын сурагч 3 байхыг зөвшөөрсөн юм байна. Талбай дээр 3 гарахыг зөвшөөрсөн юм байна. За зөвдөр нэмэлтийн Батүлийг давуулах гэж байгаа. Сумын пас аваад өгсөн. 2-10 Батэрдний толгой. Гიშгэл эсэржээ. Толгойн алдаагаар мөнгөр алгаж байна. 19 12. Дагсан Сумын 2. Хамгаалал зэрэг мөнгөөр хайрат хатаад ойсны явуулсан. Хоёр атомстой хаалтнаас мөргөл магадланжээ. Төр утын давхаа 20 12 боллоо. Довтлогоос өнтэй байна Welcome. За Сумын хоёр суугаад бям дөрж талаад гарч байна. Хоёр автраар болгосон. 13 20. Бямдэржийн давлалт. За доош нь дараад бууж байна гадаа. Найдвартай юм байлээ. За урд нэрэн дээр олон улсын нэр мансар мягамсар орж ирж байна. Сэлэнгийн энержигийн солилцоо. Давтан дээр ахчоол. Аа яа яа. Та нэг явсан бодог намайг авч байна да. Эхний үе дээр. За давтах шамлагчдаар танхил орлоо. Эхний жилийн тоглооноо дээр гарчжээ. Бямдэрж пас өгсөн. Мөнх хэрэглийн толгой ганцын алдтай хонон дөрвчийн бас намхан алдтай байлаа дагаад зөвхлөө доо. Эхний тоглолт гарахгүй нэ 23 14. Бямдэрж 92 дээр гараанаас ключгүүд одоо нэлээд гоё пастай байж тээ. Дараалал хоёр удаа гоё юмштай. Түмэн колегчдэр өглөө. Хас эрдний толгойн одоо байгаад нонсон. Хайратбек авна. За 2-10 Батүлийг нь болох байлаа. 9 онооны тэргүүлэлт техникийн эзэн тоглолтын ажил дээр ирлээ. Энержи. За хөгжлийн лиг, анх дугаар хөгжлийн лигийн аваргууд Натурбакстай бас хөгжин лигийн дарамт тоглож болсон. За Сумын хоёр иргэд талбайд орж байна. Пас аваад өгсөө. Пасын толгой эдрийг толгойн дээр хаалт оновчтой очрог алт. Мөнх хэрэгдээ толгой. Хаалтны толгой ойртоллаа мөнх хэрэгэл. За давалтны их төлөөлөн гоё орохгүй л байгаа да. Харцгаая. Оргилийн давалтыг Канадад Торонтогийн их сургуулиудаас орж тоглож байгаа манай залуучууд нэг 23 оны эдгэрчүүдийн улсын аваргын үнцэнтэй тоглогч хөлбөмбөг дэвшинд бас хэд хэд сайхан тоглосон. Гоё орсон доо. За ингээд сул мөгөрж ирнэ. Эдрийг явуулсан Батүдгийн хамгаалалт шууд цоглоо. Хамгаалалтаа зэрэг бүгдээр давтаад 25.6 хайцтайгаар тоглолтын 1-4 дээр ажлыг авч байна. Energy. За хоёрдугаар ээжийн тоглолт эхэлж байна. Энэ ээжийн тоглолтод Welcome клубээс мөр тоглолтод орно. Хас эрдэнэ толгой. За алтны гар хорон тогтлоо. Гар ширгэлчжээ хас эрдэнэ. Хоёрдугаар ээжийн тоглолтоо ногоолж байна. Гартаа тоглуулсан. Ганд өгсөн хамгаалал. За дөрөв дөрөөс холбоотой гаргаж ирсэнгүй хязгаарлалт шийдэл шүргээд алдаа болж байгаа. Welcome руу бөмбөг шилжсэн онооны ярьцаа. 1-1. За баг холбоотой Хайрет бек. Давлаа. Өмнөх хэлжин тоглолт давтаа санаацсан шүү. Хагас нутгаа явсан идрээ барьж байна. Мянгаржуугийн эдэр хаалтар барьж байна. болжээ. Манай нэрцаа 3-1. За гар. Уг нь бол тоглогчийн гар шүргүүдээ дийш шүргээ гараа явлаа. Гэхдээ өөрөө толгойд гоё гадардаж чадсангүй. Торон дээр далдаа болгочих юм да. Довтлогч. Хоёрын чинь тоглолт оноо нэрцээ 4-1. Хайратын давлалт. За толгойд амгаалсангүй сул явуулчлаа. Хас эрдэнэ толгой дараагийн мөнгөн дээр хаасан. Бат эрдэнэ алт. Бат үлгийн хурал явна. Хурал татсан. 5-1-ээр эхлүүлж байна Welcome. За эхний үеийн тоглолтод их олон өндөрлөлтөөр явсан шүү дээ. Хоёр дахь хэдэн тоглолт буян тэрэг оруулж ирлээ. Хас эрднийг авч байна. Energy. За уг нь гоё гарч ирсэн да. Хаалтыг тэгэж гоё задаж ганцхан алтаа гаргаж иж хараад зогссон юм да мөхөргөл. Тэр дээрээс өрөх гээд талбайгаа жоохон хар цохгүй байна да. Мэдрэхгүй байна да. Гоё боломж гаргаж ирлээ шүү дээ сая оруулагч. Оноо ирсэн, оноо нэрс 2-5 буян дэгрийн давлалт. Тогтоогод өгсөн, хоёр дээрээс явлаа. Яа дараагийн боломжийг алдсангүй 6-2 болгосон мөнхөргөл. Гойд авсан. Өндөр өсрээ туурлаа. Төрөт. Гурван араас мөнх хөргөдийн давтгоо. Аа гурван араас анхны гарт эргүүлээд өгсөн. Дараас хоёр давтгооноо авсан. 7-2 дээр холдуулж байна мөнх хөргөл. За Сэнэнгийн нэр живэг завсарлагыг авлаа. Хоёр дөрвийн тоглолтын ихний завсарлага. За энэ тоглолтоор хагас тоглолт өндөрлөж байгаа шүү. Хоцсон аврагын төлөө Завхан элчин барсуудтай медалийн гүйцэх тоглолтыг маргааш ийн хожигдсон хөрөлд медалийн төлөө Төмийг Уалустай тоглох юм тоглолтууд явагдана. За эмэгтэй багуудаас аврагын төлөө Welcome Club Инээгүүртэй одоо юм тоглолт хийх нэ. Хөрөлд медалийн төлөө Golden Ball Inks Төмийг Цэмдэг Спортс одоо багууд шалгалсан тоглолт хийнэ. Тоо 7-2. Өдрөөс бүр гаална гэж үгд нутсан Бат Эрдэнэ. Бат Эрдэнэ болохсон судруулагч бол яа судраа хамгаалж ирсэнгүй. Бат Эрдэнэ болохоо яваад амжилттай. Гой пас. Хорса ганцхан халтаар туурж явах. Эм сөрөг дотгоо төр утаар явна. Гартаа судраад ирсэн хайратын хамгаалалт оновчтой. Сумын хоёрын дотгоо ганцхан халтаа. Дэгцэрэнгийн сумын хоёр хариу дотгоос анхаарлаа. Эрдэнэ давлалт. За дээрээс үгэж явдаг уруудсан 2-2 дундаар орсон да давлалт оноогоос 14. За төр утсуулаа. Одоо нэр мастер Мегэмсрэн орж иж байна. Мегэмсрэнгийн жил бас зүмсийн Азийн аварга тэмцээнд одоо бас бэлтгэж байгаа. Үлдсэн бүрэлдэхүүнд эрэгтэй өгийн одоо дасчуулагчийн багт бий. Өөрөө ч одоо тоглогчоор зүмсийн Азийн аварга тэмцээнд бас 2-3 удаа өрсөлдсөн байгаа шүү. Мегэмсрэнгийн давлалт. Агчаалын хуралт явсан. Хас эртний хуралт. Сумын хоёрын дотгоо. Хоёр арга байхгүй. Гурав арга нэ араас мөнгө хөргөдөд дотгоо явсан. Алтныгаа зүргэл нутсан. За гурав арга ирнэ. Эргэл одоо алдаг тоглолт руу орж эхэлж байна шүү. Сумын хоёр давх хүсдэг нь. Хоёр Батүдгийн дотгоо хаалгууд довтлуулсан. Сумын хоёрын авгалт дотгоо явсан. Гадааг нөхөө явлаа хаалаа. Агчуудын алт. Дахиад хоёроор хаалгүй явсан. Авгаасан сумын хоёрыг ямар гоё мэдэрч байна. Татсаа. Яа, антины дундуур гараа явсан бол татхад боломж болчиход байгаа юм л да. Антины гадуур явсан бол татаад тоглолт үргэлжлүүлж болно. Сумын хоёр гоё мэдрээд байна. Хоёр удаа хаалгаар гаргаж ирээд хамгааллаа шүү дээ. Бачрыг автор гоё суулгасан таталтай байхгүй. Таталтаар ирсэнгүй. За тоглолт ихнээс нь 7-2 гэж эхлүүлсэн. Оноогоо сайн хадгалж байна шүү дээ. Welcome. Агчоол давж гүйцэтгэн. За Баян үлгийн хоёр тоглогч байгаа. Дэмэх халагчин одоо бэлтгэлийн суурь хэлсэн. Баян үлгээс одоо яг 22 онд Сэлэнгэдээ эдэрчүүдийн улсын аварга спорт хэмжээнд бас сайхан тоглож медалийн төлөө гарч иж байлаа. Хөрөл медалийн төлөө. Тухайн мөрөлдөхний одоо бас сайхан тоглогч нарын welcome хүлээлт байна. Ган төгс. Мөхөргөл гадаа зогсоо. Өрөө бөмбөгөө өгөөч. Өглөө. Хол явсан үед нь өгөлдөө, ойрхон байхад нь өгөлдөө. Өө. За хоёр дээрээс мөнх хөргөл гартаа мөнгөнөр хамгаалсан хойш явуулчих байгаа байна. Авгалт. Аман хөргөл давалт руу явлаа. За Баянгол дөрвөөсөө тавьж гашсан тоглогч тийм дээ. Ард нам явдаа. Эдрээ нам авсангүй. 14. За тоглох ижлэсэг сул төлөвцөн. Хас эрдэнэ дөрвийг ойртуулсан Мягмас өргөн тоглохоо. Батбилгийн болохоор хоёр тал дээр хоёр салгаа тоглож байгаа гэдэг. Одоо явууллаа да. 11 14 дээр ойртож ирж байна. За Багнуур улс жирийн одоо төлхөө хамгаалагчид холбогчид их олон байгаа гэдэг дээд түвшинд. Одоо сая довтооны байр дээр сайхан сайхан тоглогч нар их орж ирж байгаа юм байна шүү. Golden Ball Inks-ээс Салюна тоглож байна. Энержид жүгдэд нэмжлэний Батүдэг байна өнгөрсөн хөгжлийн лигийн үндсэнтэй тоглогч. За Батүдгээр кад явцлаа. 12 14. За хаалт ингэж задлаад байвал ингэж зохино л доо. За цацралгыг авдаа welcome. Өнгөндөө яваач салгаа. Солонгоо. За 5 онооны тэргүүлээ байсан ойртсон байгаа. Очрог нь давлалт. Амьдрч яа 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 нам нэмжил тэн дээр болохоор яваад одоо идрээ. Төдийлөн тоглоом дээр оролцоог байсан юм даа сайхан тоглоод хашаа гарлаа. Батүдэг нь болохоор хаалтны гартай хоёроо тамгаасан гурван араас мөнгө өргөдөд явсан гарын болохоор нэг нүд ааж байна. Гадаг тунглаа. Батүдэг. Яа намрах болсон нэг да хариу тавхаа агшаал орж ирж байна агшаал. Хоорсон хаар үлдчихэж байгаа юм агчаа. Харны алдаа юм байна. Араас мөн хөргөл. Яа гадаг алтны гар дүүзэхэд оноогоо авдаа. Ураараас тавтаад урагшаа орж ирж байна. Орчлоо. Хаасаа. Толорж сүмдэр зөгсөн агшаалын хаалт руу зөглөөд байглаа. 18 14. Араас Батүдэг хор згсэн. Дуграагүй тоглож хэрэгтэй. Шүлэлэг өгөө тоглож хэрэгтэй хаасаа. Хаагаад оног авсаа. 19 14 боллоо. За Сэдэн энержи завсаалга авсаа. За энержийн тоглолтод 14-12 дээр 20 оны зэрэг тэнэ гэж ирээд хана алдчихлаа да. За Зодорийн баярт бага дасгаж удан өрсөлдөж байна. За тооны харьцаа 5-5 байгаа. 5 байгаа 5 оноо 0 байгаа. Хадгалаад хадгалахаар тоо 5 ээлжийн тоглолтоор тоглох учраас нэлээд учиртай тоглолт байж мэдээ шүү. Эхний үе дээр бол төдийлөн сайхан тоглолт гаргаагүй, пассчгүй байсан, тоглохоо зүйтэй байсан. За ард тоглож байгаа өмнөх хоёр авалт Бат Эрдэнэ авалт 15 19. За танхиулууд давалтан дээр очлоо. Хамгаалт гоё. Ингэж хамгаалт болох гэсэн л хойш нь оруулж байгаа шүү дээ. Давуулаад. Тав дээр хамгаалаад өгсөн. Хас Эрдэнэ хамгаалтнаас явсан мөнгөн дээр татлаар исэн мөнгөн дээр суулаа өгсөн. Бат Эрдэнэ хамгаалалт гоё. Солоо солгоогоо уншиж байна, мэдэрж байна. Агай хамгаалч болох байсангүй дээ. Welcome. Хоёрын алтны гол орж ирсэн. Сумын хоёрын хамгаалалт араас Бат Эрдэнэ тоглоо. Хас Эрдэнэ тоглоо. За яа яа. Агын хамгаалж байна да. Сая Бат Эрдэнэ хамгаалсан үе дээр хариу довтлогоо орж ирэх хэрэгтэй байсан Welcome-аас. Цэрэг довтлогоо явж байгаа дахиад дараагийн хөлбөр довтлогооноор орж ирж байна л да. Танхилод. За дөрөв дээр хуурсан, гар дэвсэд очсон гоцоржээ. Онсон бомбог байна. За агч суулаа. Давлах шамдаг шимбэр дээр Бямб төрж солилцоогоор орсон. Эхний солилцоо. За дутуу бүрлэхэнд тоглож байгаа. Тэгээд 2 дугаар ээлжийн тоглолт бол тун сайн тоглолт харуулж байна шүү дээ. Welcome. Хас Эрдэнэ тоглоо. Мөнх хөргөл хаасан. Идрээ дараагийн тоглохын сулрууд оруулсан. Хариу тоглоо яаж явах вэ? Мөнх хөргөл. Ай за. Цагаан хоног самар хөшин зарж хамгаалж байна да данч. Хурд тор өрсөн. Аа яа, эхний тоглоом дээр хоёрын алт нээлж оргил хаагаад дараагийн хүмүүн дээр нэдрээ судрууд оруулж явах юм. Сэний ралын дээр араас бот хэдгийн дотгоо. За тэр шугам дээр Сумын хоёрын хамгаалалт сайн болсон эдрийг дотгоо. Дахиад бот хэдгийн дотгоо явсан. Аа хаалтгүй дотгоодод хамгаалж байгаа. Бас гоё юм дээр суугаад байна. Энэ удаа хашаа яцаа. 17 21. Агчол холбоотой гарлаа. За 4 онооны тэргүүл байсаар байгаа шүү. Ган төгсний давлалт. За дөрөв дөрөв холболж явах дутуу гараад ирсэн хурууд оруулсан. Бат хэдийн нутгаа. За дараагийн дээр хоёрын хоёрын алт нийлж ажиллаа. 18 21 болж тоо ирсэн. Нам явлаа. Холбогч өөрөө хамгаалсан. Хайратын хамгаалалт оношлоо өсөн Сумын хоёр холбоод өгсөн гартаа зөхиод явлаа мөнх хөргөл. Сумын хоёр дотгоо холболт гүйцэтгэд. Толгоогоо бол явлаа. 22 18 4 оноо гадгалсан хэвээрээ. Хасын нутгаа. За очрог нутгаа. Амжилттай. За Сэнэг энержи ер нь одоо хэсгийн шатнаас гэдэг хожигдоогүй хагшаа тоглолт руу орж ирж байгаа байх шүү. 4 оноо оноо дээр байгаа. Чангаланда. Тэр нь жоох хогсон сэтлээ давтан дээр. Бөмбөгөө. 20 23. Пас ирсэн. Хоёр дээрээс тоглоо явлаа. Урдтай шугам эргүүлсэн. Бат Эрдэнэ. Мөнх сайхны тоглоо. Мягмар сүрэнгийн тоглоо. Яа, хоёрын тоглоон дээр алт. Онцтой гардагаа донтчих юм. Хаалтаас гаргаж байгаа юм уу? Мөнх сайхны мягмар сүрэн ирсэн. Тэр утаа солигдож тоглож байгаа энэ чинь тоглолтод. Сэлэнгийн нэржигийн засварлаг. За энэ жилийн тоглолт эхэллийг их сайхан тавьсан. Манай гадгас саргад ээлж ярьцаг тэнцвэрх тоон дээр ч ирлээ дээ. За шасан пассаар газрын холбогдсон. Галааг явууллаа дагаан төгс. 21 24. За орд өрн дээр хаалт өндөрдөж байна. Хологчийг холбогчоор солилоо. Ганбаатрын хүслэн цэцгээр орж байна. За хоёр дугаар болгосон Бат Эрдэнэ дотгоо. Яа нагаар исэн гаш иргээ ясаа да. Үн бол тэрс гоё оновчтой гэсэн юм уу сулхан дотгоо байлаа гэд. Ганцаараа хамгаалалт хойш явчихж байгаа маань 25 21-ээр цэтгаар Welcome баг 2 дөрвийн тоглолт ажиллаг авч ээлж ярьцааг. 1-1 болголоо. За тоглолтын 3 4 ихэхэд бэлэн болсон. За хоёр дээр бол нягт тоглолоо, алдаа багтай тоглолт байлаа. Хамгаалт бол сайхан болж давталгаа олонтой явсан. Ээлж ярьцааг бол тэнцвэрлээ. Оноогоос саадгалж тоглолоо. Бүрлэхүүд дутуу идэж гисэн. Ер нь боломж байгааг харууллаа шүү 2 4. Зяга нүсийн давтар тоглолтын 3 дугаар эхэлнэ. Мөнх хэрэгдэн утгаа хаалтын гар зэгч байна. Гар зэгч байна. Дэн дээгүүр явлаа. Харин давтарсангүй. Агшоол хас эрдэнэ пас өгсөн. Төр хотын дотгоо. За дотгоог болсон. Зяавыг даваа нэлээд өндөр мөг явуулсан эдрийг нутгаа. За агсын нутгаа сонгож яваад байгаа авч байна. Хацаалт явсан сумын хоёр хамгаалсан. Хасан эрдэн ганцаа автаас. Арай дэх болтууллаа мушиглаа. Тасаа талбай гаднасан гарны харьцаа 4-2. Батэлийг нөхлөө. Анти згсэн. Хязгаар зүсэлж үргэсэ. Я дараа нь хоёр дахь талбай гадна зөглөө шүү энержи. Я 5 2 дээс орж иж байна. Хас эрдэнэ суулаа. Одоо жирийн мастер мигэмсэр орж иж байна. Хаалтар сударсан урд мөнх өргөд хамгаалсан сумын хоёр арсууд мөг. За судруудад хамгаалагч холбогчийн хамгаалтаас ирсэн хүмүүн дээр аа гард ирсэн. Татж амтсангүй. Нэгдүгээр бүсол явчлаа. Мягмар минутгаа Мягмар дээр хаасан довхон дарыг хамгаалсан. Яа, ойлуулсан довхон дэндийг үзсэн байгаа гаднаасаа. Тооны харьцаа 6-3. Орогшин хідээд байна да оргил. Явалтан дээр. Батэлэг Сумын хоёр Идрийг нөхөө. Нагаавлаа Идрээ. Давалт айтах ороод байгаа шүү дээ Идрээ. Хоёроор явнаа. Батүлгийн тоглоо байлаа. За чухал үедээ энэ ижийн тоглолтыг авсан баг хожид ойртож байна. Хоёлоо холбоолгоо ятсан. Сайн зөвлөө. Бат Эрдэнэ гоё зөксөн. Антинрагаас нэлээд түтгцэн холболт хийсэн. Хүн аргалаад зөвлөө шүү. Тооны 8-5 болсон. Бат Эрдэнэ давлалт. За арын тоглогч талгаа мэдэрсэнгүй юу Төрөбат. Сод мөг сод давлалт сод давлалт да. За 9-5 болсон. Эхний үе дээр 7-2 гэж ингэж ихлээд гүйцэгдэг шүү дээ. Хөөгд хөөж гүйцээгүй шүү дээ. Сэлэнг Энержи засварлага захиаллаа. За Батүлэг дээр үдээр сул довтлуулад байгаа шүү дээ. Ганц алдууд байгаагаал өмнөх ижин тоглолтууд ер нь одоо бас баг хаалтгүй 2 3 довтлуулсан. Хоёр багч ер нь Тамирын шөдрөлгөн дээр Минтан тог гэж тоглож байхдаа Үндэсний дээд лиг, хөгжлийн лигийн одоо логочин плей-ини тоглолт хийсэн шүү дээ бас. Энийхээ тоглолтыг бас сайн мэдэх хоёр клуб. Ачраа давтаг үсгэн. Пас ирсэн. Өөрөө гурав араас явдаа. Нэг гар ширгүүлээд тогтолсон. Мөнх хөргөдийн тоглооног авлаа. Гурав араас тоглоод орж ирлээ оргил. За цэрэн жимсэн мөнх хөргөл мөнх кадрал гэж одоо ах トゥ хоёр бий. Мөнх кадрал өнгөрсөн жил эдгэрчүүд хөрөл аваад одоо Германд одоо сурч тоглож байгаа юм байна. Хоёр араас Батүлэг хууралт явсан хамгаалал оромжтой. Яа тэгэхээр шунж тогтолдоо даа мөнх хөргөл. Тэгэхээр шундаа да. Сая бол зүгээр л зайг нараас удах явахад сул шугам эргүүлээд өгчихөд л бас тоон хоромжтой байлаа. Хортой зөхиод халдаа олсон. Гандугс тавлаа. Даваад орсонгүй. 7.11 юм биш ээ. Тоо 7.11 байна. Оноо дутуу хийсэн байна. Жохон түрүүж ороо. За буян дэлгэрийг орууллаа. 16 дахь тоглогч. А түрүү тайлбар дээр дурдсан эрэгтэй шидээс сайн баяр буян дэлгэр 16 та 17 та хүүхдүүд бас онцгой байна. За эмэгтэй тоглогчтой бас амар уй сулан бас одоо их сайхан болж байна. Багш эрсэнд. Хоёрын тухай явсан, хоёрын тухай нэг барилаа да мөнгө өргөл. Батүлгийн тухай нэг газар унагаснаар оноо цаг 13 7 болсон 6 оноос аллаа. Welcome. За зэлцэнүүд ороод ирж байна. Хологчийн байр дээр сэлцээ хийж үү дээ. Сэлэнг Энержи. Ад жаргалыг оруулж ирсэн байна. Холболтон дээр. А ганд өгс. Ад жаргал долоон дээр орж ирж байгаа юм байна шүү. Ганд өгс байгаа юм байна. За эдрийг л болохоо. Хайрат. Хайратын давлалт. Дээгүүр зогцсон. Ганц алтай байсан. Алт нь алты гар байсангүй. Сул оноогүй дээ шүү Сэлэнг Энержи. Хэд хэдэн толгой оноч боллоо. 15 8. Мягмсрэн эдрийг алт сулруулж оруулсан. Дотгоо мөнх хөргөл. За 16 8. За солилцооны дог нь хийгээд байгаа. За буцаад Мягмсрэн суусан хас эрдэнэ талбайд орж байна. Пас алдаад биш юм байна. За ад зэрэг Батүлиг талбайд орж ирж байгаа багийн. Батүлиг талбайд орж ирж байгаа. Дөрөв дэх солилцоо юу? Энержигийн. Нэгдүгээр дэмжих самжтай ирсэн Бат Эрдэнэ толгой. Хаатаар суларсан хариу толгой байхгүй. За урдан сулмаг орууллаа. Нам явлаа, нам дээр хаасаа. Уншиг дэлдээ саний байр дээр. Онер 10 16. За Бадруугны тэргэл ирсэн бие алааж байна. Тоглолтод орж ирэхэд байх. Эсэлт ерхий шалгалтаа гарааны хэд хэдэн тоглогчид төр мөнх байна, тэргэл байна. Хэдэн тоглогч ирэхэд яг эсэлт ерхий шалгалтаа хугацаа тоглолт нэлээ хойшилж байгаад эхэлсэн нэгэд. Эхнээсээ ирж биш үү, өргөлтөндөө нэгдэж биш үү. Тоглолтод анхаар. Хойд авч байна. Хоёр дээрээс ухаа явсан Батүлиг ганцхан алтад ухаан дээр. Анагаасаа 11 16 болгоод авалтан дээр ажиллаа Батүлиг. Сумын хоёрын утгаа явсан. Долхон нарыг хамгаалсан. Шууд хуруу орууллаа. Хас эрдэнэ толгой товсцоо. За асар толгой байхгүй. Хас эрдэнэ гадны гартаа дутсан. Торн нэлээ ойрхон бол толонгоос нэг чанартай тоглоо явж чадсангүй ард хамгааллаа. Амар дүсэнгийн хамгаалт оновчтой. Очрог адны гар дагуулсан зэгсэн манайгаа. За идрээ. Нягт байна да. 18 юм биш үү? Нэг оноо их явартсан байна. 18 11 7 оноос алдсан тоглож байгаа юм байна. За цаана ус оноо харагдаад байгаа шүү манайхан. Цаанаас ус харж байгаа шүү. Гурав араас уурлаа. Хашаатаа дангацсан байсан гурав араас цэрэн нямцын мөнгө өргөл хурлаар мөнгө гаснаар оноо ярцааг 19 11 болгож өөрчиллөө. Сайхан тоглож байна залуучууд. Эдрийг давлалт. Нам нутгаа байхгүй. Очроо дөрөвдөр олболт өндөрсөн хас эрдэнэ тухай. За тарны ирэмтэй орж байгаа мөнгөн дээр жоохон хойшоо сууч штэ. Хас эрдэнэ тухайгаа нолглоо. 12 19. Тодоной хөгжиж шүү. Давалтаа бас л хойш нь явуулчлаа. За хас эрдэнэ дээр солилцоо байхгүй. Нэгүсрэнтэй солигдож эргээ талбай гарсан байгаа. Велкомас Бат Эрдэнэ давлалт. Хоёр ар Бат Эрдэнэ утгаа явсан. За нэгсэл утганы холбоотой тогтоож болсонгүй. Тэргэл ороод ирсэн байна. Гурав араас мөнгө хөргөл явсан. Ийм л аюултай тоглогч үү дээ. Цэрний улсын мөнх хөргөл. Өсвөр өдрчүүд ер нь гожиг нууж байгаад гадагшаа Канад явсан тоглогч. За оноо дээш нь гаргачлаа. 21-13 дээр Сэлэнг Энержигээс завсарлага авсан. Хоёр дахь завсарлага. Аги. За илж яцаг 2-1 болгоод өрчих боломж тун орхонд байна да. Тоо дээш нь гаргаад авсан. Бадар угны хэрэг хорих хийж ногтын дундаас одоо оноо салцсан болонгот нь тоглолт руу нойртол тактик зүйлсэгээд оруулчих байна. Бас жуулчлал. Буян гартаа зөксөн. Сэрэг болохоо гар сэргэлсэн. Гадаг алдаа гартаа явуулсан амг хөргөл. Ай яа яа яа. Баригдахгүй юм дээ. За очсон аврагын төлөө тоглолт энэ. Алтан медалийн төлөө завхан хилчин барсуудтай тоглох тоглолт энэ. Хожигдсон хөрөлдөн медалийн төлөө Түмиг Уолвстай тоглолт хийж таарна. За маргааш медалийн төлөх тоглолт бас өглөө 9 цагаас эхлэх юм төлөвлөгөө яригдж байна. Хагас явлаа. Гадаагийн тоглолт амжилтгүй. 23-13. За гадааг авлаа. Өлзий ишиг орлоо. Сумыг авлалт. Хасарамжтай ирсэн хоёр араас Батбилэг нөхөө. За уг шугамаас мөнх хэрэглээ алдамжтай болсон албан сунсаа. Батбилэг л явуулж байна да тог. Багнуурын хатан зүрх гişин одоо шанарын нэг. Ган төгс. Хоёр ар Бат Бат Эрдэнэ. За ном нутгаа өлзий шигээр явлаа. За дараагийн жилийн тоглолт өлзий шиг бас гараанаас байхыг үгүйсэхгүй. Ган төгсний авлалт. За талбайдаа сулмаг авлаа. Ахаад өлзий шигийн дотгоо сонгоо явуулсан. За дараасаа хоёр дотгоо. Тон ярьцаа 16-23. Дараагийн давалт нь гарчлаа. 24-16 8 онооны дэргэлтэй 3 дахь хэлжин тоглолтын хожлын тоо Агчаалыг давалтан дээрээс авсан Бямдэрж орлоо. За Бямдэрж бол Монгол Улсын боловсрол төвийн тамирын сургуулиас тоглосон хөлсөглөөсөөс ч одоо улс тэмцээнд байнг үжиг тоглогч. Ард давалтан дээр орж иж байна. Хамгаалаад өглөө. Нэлээ урагш холбоотой мөнх хөргөд хураад оруулсан. Батилэг нь болохоо хаалаа. За эзэг шиг хамгаалахаар айсан. Хаагаад 3 дахь хичээн тоглолт ажиллаа авч байна. 25-16-гаар. Хоёр болон 3 дахь хичээн тоглолтын ажлыг авлаа да. Welcome. За аврагын төлөө гараад ирэх боломж их ойрхон л боллоо доо. Хоёр хичээн тоглолт дараалал авчлаа. За түнхүү шийдвэрлэх дөрөв дэх ээлжийн тоглолтоор 2 тоглолт үргэлжлэх болно. За нас бүрчдийн улсын аварга тэмцээн 6 5 дахь өдөр үргэлжлэж байгаа тэмцээн. Маргааш мэдээд эзэд тодорно. За 7 сарын 1-ээс 7 сарын 7 хүртэл 13 14 насны улсын аварга шалралт тэмцээн мөн Буянтухай спорт ордонд явагдана. Өнөөдөр тэмцээний суглаа явагдлаа. Бас л одоо 100 гаруй баг 13 14 насны улсын аварга төсөөлөхөр байна да. За Бадар угныг тэрэг ирсэн төр мөнх ирчихлээ. За эсэлт ерхий шалгалтай байсан тоглогч одоо нэг нэгээрээ бас ингээд бүрэлдэхүүндээ нэгдчихлээ дээ. Эхний үе, эхний хоёр үе бол ер нь тэгээд бараг солилцоогүй шахуу 8 сүлдээ тоглолоо шүү дээ. 8 удаа тоглолоо шүү дээ. Welcome. Эхний үеийг 25 14-оор энержи авсан. 2 дахь 3 дахь ээлжийн тоглолтууд дээр бас л оноогоо сайхан хадгалж Welcome хожлыг авсан. Сумын хоёр мөнгө тоглолтод орууллаа. Хасан нөхөө үлзий шиг гараанаас эхэлсэн. За өмнөх хэзээ тоглолтын төсөөлнөөр оруулаад тоглолтыг нь харж гисэн. Бас том боломжтой тоглолт үзүүлсэн учраас хоёр тоглолтоо амжилттай үүсгэсэн учраас дасгалжуулагч хоёр дахь гараанаас эхэлж байна. Үлзий шигийг ган төгсгийн давлалт мөнх хэрэгдийн толгой хаат гой сулруулсан хас эрдний толгой жог мөргөлдөө шаган дагууд нотлоо доноо ярьцаг хоёр тэг болголоо. Дахиад мөнх хөргөл. За дараагийн үндэ 6 дээр хуулсан амар төвшингийн хамгаалалт. Хас эрдний товс явлаа хаасан. За гараанаас хэвтэл өнгөтэй хааж энэ Бадар угны тэргэл. Агчуул авалт руу гарлаа. За өндөр холбогчтой болсон. Одоо давталгаан дээр бас л төнтгөнд байх одоо. Зөвхөн бүрэлдэхүүн дотоод дээр нь бас эхний хоёр үе дээр нэлээд тоглож хэрэгтэй байсан юм. Сэлэнг Энержи хаалтны гартай оргиды хаалтны гартай нааж аргалаа. Бат Бат үдэг. Хоёрын хатаад үлдсэн. Захын алт руугаа тусалсан. Үлзий шиг. Мөнх өргөдийн хууралт. Буяндгэр хамгаалсан. Буяндгэрийн толгой дарах гад буруудаж байна. За дөрөвдөрөөс явуулахгүй нэ. Welcome-ийн хоёр оноо хоёлаа баг олногч Бадар угны тэрэглийн дараа алсан хаалтны оноо байлаа. Хоёр хагаад авалт дээр очсон. Батүдгийн толгой явсан. Батүдэг дээр хаасан. Батүдгийн толгойг зогсоосоо. Хаалтны мэдрэмжийг бас л гайхалтай тоглогчдын нэг шүү дээ. Тэрний юмсан мөнх хөргөл. За энэ үе чи ингээд 3 хаалт, тэрэглийн 2 хаалт, оргилийн 1 хаалтаар эхэлж байх чинь. За дараагийн мөр ганцхан хаалтын өмнө дээр оноо авлаа Батүдэг. За тэгэхээр хаалтанд орсон ч юм явуулаад байх тоглогчдын нэг бол Батүдэг шүү дээ. Сайн ч үсрэн дэсрэн өндөр. А дээрээс нь ерөнхийдөө Сэлэнг Энержи тоглогчийн эсрэг байран дээр тоглогчтой байгаа. Даваа талыг гаргаж тоглох ёстой. Хагасан тоглолтгоо шугамны гадуур явжээ. Мөнх хэрэгдийн толгой. Батүдгийн толгой. Батүдэг хаалтны гартай. Хаалтны гартай эргэж тогтоллоо. Таны харьцаа 6-3. За энэ дээр дэр нь ээлж цаг 2-2 болгоод авах бол тоглолт дуусч байгаа. Берлинтэй тоглож таарна. Мөнх хэрэгдийн толгой. Буяндгэрийн толгой. За Сулхан эргүүлээд өгчөж байна Буяндгэр. Оны харьцаа 7-3 болсон 4 онооны зөрүү. За сумын хоёр. Ямар гоё пас өгч намд болохоогоо явсан. Хаалнаас орж иж байгаа хүмүүс дээр Батүлэг буцаагаад орууллаа. Содонбөг. Батүлэг нь болохоо. За тэгээ ганц хаалттай. Чилүүтэй нэвтэрж байна энэ болохоо. За зөвлөг намжлын Батүлэг, зөвлөг намжлын бэлгэн өнгөж бас л одоо баг нарын ах トゥ хоёр одоо тоглогч. Би ах нь одоо бас Тамираг шөөдөр дугаар Натурмед ноён клуб эслийг яврын цам үргэлжил байлаа. Хайратыг оруулж ирсэн. За тэргэл бол урд байран дээр ашигтай тоглолттой учраас орж ирнэ. Нуруунд дээр учраас орж ирнэ. Арын байр дээр байгаа дэр нь хайратыг оруулаад ирлээ. Халагчаас хэлсэн. Батүлэг нь болохоо. Яг хамтаа хоёр Батүлэг рүү яваад байхад оноо дээш нь гаргачихаар байна да. Тооны харьцаа 9-4. Энэ ижин тоглолт нэлээд өндөр өвтэй тоглолтод оролцохоор байна Батүлэг. Эхний бөмбөг сууд явдаа ороод ирсэн дээр зогсоо. Бодог шарын байран дээр байгаа учраас бас бөмбөг байгаа таалт тавьж болсонгүй. 14. Я дараагийн дээр оноо хөдлөхгүй бол завсардаг штэ. Хоёр алаад үтсэн хуурсан. Зөх хүмүүгөө даахыг. Хаалт дараад эдрийг алт. Хаалт бол гоё байна. 5 онооны 4 нь хаалтны оноо. Мөнхөргөл, тэргэл, идрээ аль аль нь хаалтаар оноо авлаа. Асан агшоод яалт. 2-10 Батүлэг нь болохоо мөнхөргөл хамгаалалт өстэй болсон. 2-2-аас болохоо явуулаад. Бородож на хоёр гарах нь оруулсан. За буян дэлгэр авалтан дээр байна. За буян дэлгэр 16 настай тоглогч. Энэ жил 16 насны улсын аварга, өсвөрийн улсын аварга Сэлэнг аймагт зохион байгуулагдана. Энэ жилийн 16 тод дээр одоо бас насандаа бол онцгой авах тоглогчдын нэг тэмцээн өнчихгүй байна. 12-5. За тоглолтын нэгдүгээр шүүгч, улсын шүүгч Мөнх төрийн Одхөө хоёр үгийн ахлагчийг дуудлаа. За нэг аман сануулга явсан шүү. Дараагийн нөхцөл дээр нэг аман сануулга гараад ирж мэднэ. Тасардаг авлаа. За агшаа суулаа. Төр мөх орж ирсэн. Багийн хоёр дахь солилцоо. Мелком. За, буян дэгрийн дараагийн давалт татаж байна. За урд байран дээр тэргэл орсон 3 дахь солилцоо. Батэрдэн Хас Эрдэнэ Батүлэг Батүлэг дээр алсан сумын хоёрын алт. Зяаларыг үүндээ тэргэл дөрвийн тутханыг зогсоосон. Тэргэл хаалт тун гоё байна. Онцгой байна хаалтан дээр. Шийдвэрлэх дөрвөлгийн тоглолтод гараа гарангуудаа 3 хаалаа. Гарааны сэгтүүдэд 2 хаасан. Солилцоо руу зэрэг дахиад хаад юм байна. Догор дэмжэлт байна. Намд утгаас сонгосон хаасан төр мөнхийн хаалт. За сэргсэн оноонууд явлаа да. Дараасан 2 хаалт оноо авч байна. Солилцоогоор ойрхон орсон 2 тоглогч 2 хаалаа. Төр мөнх хаалаа. Тэргэл хаалаа. 8 онооны 6 хаалтны оноо явчлаа шүү. Welcome. Хас Эрдэнэ тутгаа явсан. За энд нэг хангам шиг л одоо Хас Эрдэнэ 4-4 тун гоё юм шиг лээ. 13-8. За Welcome нягт байх юм бол бас ойртод ирэх боломжтой тоглолтод нэг. 3-аар оргиды хуралт. За хамгаалт зэн дээр нь хуралт явуулаад амын хөргөл. Бэгцэрэнгийн сумын хоёр давалт гүйцэтгэж байна. Яваг өмнөх сэрэг содруулж оруулсан сэрэг зовхоо холболтой харин нэгэн оролцоо холболт явуулах чинь гартаа тоглох гэж үзсэн. Оргид яа дараагийн мөр давхаа онцгүй. 13-9 боллоо. Төр мөнхийн давхаа өлзий шиг содруулж оруулсан. Батүлгийн давхаа нэ бөмбөрөө хүлээж авах чинь хариу давхаа байхгүй болсон. За 6-наас харах боломж байна. Хас Эрдэнэ давхаа гоё суулаач те хамгаалагч. Хас Эрдэнэ тэргэл уурсан. Батүлгийн давхаа Төрмөнхийн аалт гар дагуулад зогсон. Мөнх хөргөдийн нутгаа за осол хаалтны гар сэргэж болсон бай. 15-9. Яваг өмнөх цагийн гамт үс даваад хийлж байгаа. Сэлэнгийн энержигээс хоёр араас Батэрдээ дутхаа явсан. Тоглолцоо. Тоглолт намдсан удаа сая. 16-9. А 4 оноогоор ойртож ирээл эргээд хардлаа да. За сэний хамгаалсан хаасан суларч авч ирсэн мөрөдөр мөнх хэрэгэл одоо харин давх нь одоо бас чанартай гүйцэтгсэн болсон. Их ойрхон байх байлаа. Хэд хэд удаа давхаа. Хаалтныгаар гарцлаа. Доновч болоод байна. Ганд өгс. За яагаад тэр нэг гоё пас аваад өгсөн төр мөнхийн давхаа. Хаалтууд гоё байна энержи. Амар төвшингийн авах харамжтай болсон 4-4 хас эрдэнэ маш ихсэн юм амжилтгүй. За эмэгтэй үг нь аврын төлөө тоглолтод ярьсан байгаа шүү дээ. Welcome Инегро гэсэн тоглолт явагдана аврын төлөө. Хөрөл медалийн төлөө Golden Ball Jinx. За энэ дээр хоёр авах юм да. Golden Ball төв нэг хоёр тоглолт явагдана эмэгтэй хөрлийн төлөө. За 5 онооны зэрэг болсон. За долларын баярт завсарлага авлаа. Монгол улсын одоо шгшөөгийн өргөдсөн бүрэлдэхүүнд одоо тоглож байгаа чөлөө томоолагчдын нэг долларын баярт. За баярт амар төвшин мянган сүрэн цугтаа ус нэг багт тэнүү гол алтан барс одоо тоглож байсан тоглогчд байх хэвээр. Алтан барс тэнүү гэж тоглож байсан тоглогчд. Төр мөхийн давлалт. За намрах байхгүй болсон. Хоёр дахь холболт явуулаа. Бат хөлөг нь явуулаа. За голог төгсрөө гол холбол сайхан ойртогчлаа шүү дээ. Бат хөлөг нь болохоо найдвартай явж байна да. Атагата татаж явсангүй. Мөх хэрэглэн болохоо. Батэлгийн болохоо шугам руу явуулж байгаа болохоо нэ да оногч болсон. Одоо алдаа хэрэггүй шүү. 4 онооны зэрэг болж 5 ярьтлаа. Энержи авбал 5 ижин тоглолт үзнэ. Welcome очих юм бол 3-1-ээр дуусах тоглолт байна. Чухал ижин тоглолт. За яа. 3 метр явцсан да. За танхилууд давдаг шамдагч байр дээр гарч байна. Сэнэг энержигийн солилцоо. Бат эрдэнэ зогхоо. Дахин албаны гар. Албаны гар байхгүй юм байна. 14-20. Бат эрдэнэ зогхоо. 15-20. За сумын хоёр тоглоод авч ирүүдээ сая. Унцаа шугам дээр унцаа. Давуу тоног авсан маань нэр цаар 2.5 болсон. За 7 оноо тэргүүлийг өндөр тон дээр өсгөж байгаа учраас авижин тоглолтоор тоглолцоо шүрж бүрэн боломжтой тоглолт гэж харж байна. Буяндэгрийн давуулалт. Бат Эрдэнэ тоглох ганцхан алдаа явсан. Хас Эрдэнэ алдаас анти ширгсэн. За төр хотыг оруулж ирлээ. Араас мөнх хөргөд 3 арын толгой авлаа. За уурсан хамгаалсан. Мөнх хөргөдний толгой явсан хоёрт нийцсэн. Хамгаалах холбоод өгсөн уурлаа. Хасагийн хамгаалалт хөрвчлөөсөн хоёр араас Бат Бэлгийн толгой, хоёр арын толгой оног авсан. Занг 7 онон дэрэгдэлтэй ажил дээр хөрч байна. Ээлж ярьцаг тэнцвэрх тоон дээр аваад ирлээ Бат Бэлэг. За өнөөдрийн бүсэд орж ирээд ороод ирсэн өдөр хас эрдэнэ довтоод тийшээ ээж байна. 25.7-аар ээлж ярьцаг тэнцвэрлээ Energy. Баруун бишээ. Нааша. Ингээ авах. Саяны 90 явах нэг жоо. Оо би чи баруун. Аа даа. Аад бич. Зэмэглэх гээд байгаа юм уу? Ингээ гарч ирдэг. Дэнтэй гişгээд ярих гэдэг. За одоо сет хийхгүй 15. За 5 дугаар үе. Маш чухал ээлжийн тоглолт. За 1 болон 4 дахь ээлжийн тоглолтыг Сэлэнгэ Energy, 2 болон 3 дахь ээлжийн тоглолтыг Welcome авсан. Оо нэг 15 гэнэ. За эмэгтэй агшиг тоглолтоос бас нэг тоглолт 5 ээлжийн тоглолт шийдэгдсэн нь Golden Ball Inks Golden Ball Inc-с Welcome-ын тоглолт байсан шүү дээ. Welcome эрэгтэй эмэгтэй багаар агшаа тоглолтод гарч ирсэн. Хоёулын дээр нь тавьж тоглолтоор тоглож идэж байгаа юм байна. За ганд үсгийн давтар тоглолтын 5 дугаар үеийг хэлсэн. Мөнх хөргөдөө тоглох явсан. Довхоны талаас тор үрж байна. Гэхдээ бөмбөг онсны дараагаар юм байна. Бөмбөг талбай онсны дараагаар тор үрсэн юм байна. Тэр мөхийн давдалт. За гоё гүйцэл пас өгсөн хагас нөхөө. Очрог нөхөө. Энэ ганцаараа ямгаад тоглох дөрвөлжсэнгүй. Очрог нөхөө. Агта хинцүүллээ. Эдрийг нөхөө. Хамгаалах. Батүлэг нөхөө. Хуусан дараа нууж байна. Мөнх хэрэглээ алтраа орцоо. За хаалтан дөрөв Welcome илүү тоглолт байна. Тэр нас сүүлийн дөрөв болон хавх хийж тоглолтууд дээр хаалтад сул оноо сая бол. Тэр хаалтан хуусан мөнх хэрэглээ хаалт нарын зэн дээр бөмбөг унгадаа. Тэргэл давсан дээр байгаа юм байна. Батүлэг нутгаа явсан. Аа энэ довтоод явах нь шалах юм байна да. Батүлэг. Эцрэг нь ололт. Мөхөргөл. За гартаа дутчихлаа. За 4 онооны 3-ыг наваад авалтан дээр очиж байна. Тэрэн жимсэн мөхөргөл. Довлогоо оруулахаар 2 оноо, хаалтаар 1 оноо. Батүдгийн дулахаа саасан урд үзэг шиг амгалт оромжтой. Холбох юм дээр гандаг сүрэл явна шүү дээ сая. Аа яа яа энэ хаалтуудыг тав хоёр өдөрлөө. Гурван онооны дөрвөсгөр авсан. За гартаа нааш тоглож үтсэн. Хор юм байна. Довхоны дас хор юм байна. Хаалны гартаа наах гэж үтсэн болсонгүй. Хорны алдаад очжээ. Хорны алдаа руу гэж байгаа юм байна. Аманы цаа 6-2. Тоглолт ихний засардаг. За Батүлэг дээр яаж хардсан ч нөө. Мөнхөргөлийн давлалт. Буян дэгэрт найцаа хамгаалсан. Мөнхөргө дөрөвдөр холбоотой тулсан. Эдрийг нутгаа. Шугар урдаа нэг юм бол хамгаалт оновчтой болсон. Сэрэг тутганд 3 араас мөнхөргөлийн нутгаа явсан. Унгадаа. Мөнхөргөл баригддаг. Мөнхөргөл. Аа яа яа додоо онны дийлэнх нь мөнхөргөлөөр явчлаа. Сайн хамгааллаа шүү дээ. Батүдгийн болнор эргүүлсэн шугамын дотгоныг бас хамгаалаад 3-аас утгаа гаргаад ирж байна. Яа дараагийн өдөр давалтанд утсан Сэлэнг Энержигийн оноо. 3-5. Батүдгийн давалт. За судруу цаашны явуулсан ард хас эртний хамгаалт оновчтой. Сулмбүг. Намда хаасан үлдэн шиг алт. Арын авгалаад сумын хоёрын дотгоо явсан. Хаалтад гой сулруулж байна. Хариу дотгоо хоёр араас Батүрдгийн дотгоо алтууд дотсон авгаалж байна мөнгө хөргөл. Бат Эрдэнээр явна. Хоёр хаал юм аа. Эрэгтэй тоглолтын дээр бас л ховорхон архал дээр энэ удаа да. Батүрдэг явсараа гадаа даа. Хаалт гүнийг яваад ард мөнгө хөргөл хамгаалсан дараагийн өмнө торны ирэмтэй орж ирээд унаага авч байна. За нэг оноо авбал дөрөв оноо нийлүүлж сольчих боломж байна да. Welcome. 24 дээр татлаацсан мөнх хэрэглээр сулмөг. Буян дэгрийн хуралт. За гартаа тоглож байгаа бөмбөг энд өргөдөг авчих тоглогч байсангүй дээ. Сэлэнг Energy. Я буян дэгэр. Эрмэл төгстэй зөвхөлөө гэдэг нь авахгүй. Тун сайхан харгалаатай. Хуралтад оруулж хэллээ. За 7-5 7-5 дээр Welcome засардгийг авлаа. За Батүргийн давтал өргөжж байгаа. Эхний бүг оновчтой намайг да. Гадаа зэгчээ эдрийг нь болохоор наагаад байна. За хаалт бүд болохоор байгаа юмсангүй. 6 7. Аж дараа 4 оноо явчихв да. Араас мөх өргөл. За хамгаалахыг зөөж байна. Алтан багны амар төвшин. Хоёр араас Батүргийн нутгаа хамгаалтны гар ширэгчүүдээ мөнх өргөлийн хамгаалтны гар ширгээ гараа ичжээ. 7-7 дээр тэнцвэрээд авлаа. Бодох гад бодох гэж чадсангүй. Бариад авлаа да. Дутуу хийсэн ч гэсэн камерхан зүүж байна. Намгүй мөнх хэрэгэл хоёр дугаар төлсөн Бат Эрдэнэ довтолгоо. За харин пас дарах ч гэсэн довтолгоогоо явсан Бат Эрдэнэ довтолгооны хэмжээ төгөөсгснээр Welcome 2 оноо 1 онооны илүү 8 7-оор тарлага солилоо. Гоё тоглолт гарч байна хоёр үгийн хооронд. Загш шатанд эрэгтэй эмэгтэй багаараа гарч ирсэн баг Welcome клуб эмэгтэй баг нь аврагын төлөө тоглоно. Эрэгтэй баг нь одоо аврагын тоглох уу, үрдийн төлөө тоглох уу гэдгийг энэ ээжийн тоглолтын төсөлөөс харах нэ. А Түмиг клуб эрэгтэй эмэгтэй багаараа бас сагш шатсан төсөлдөж хоёр аврагын төлөө тоглолтод үлдсэн байна. Хоороод унагсаа. Хэтэрхий чангарч хамгаалаад урдаа оноглоо да сая. Эдрийг давлалт. Хоёр ар бас үлгийн нутгаа. За хавтай. Цодон хамгаалтыг буцааж авсангүй. Жигдэг намжлын бат гэдэг тоглоглоо. 8-9. Давтан дээр буян дэлгэр. Бат эрдэнэ дотроо хаалтнаас нь гаргасан. Хаалтнаас нь тийж эргээд явсан. 18. Батэр аа яа яа Батэр гэдэг болохоор. Бат Эрдэнэ Батэр Батэлэг гэж одоо хоёр салгаа тоглогч тал талаас. Тун сая явуулж байна хоёр оног. Багийнхан оног. За зүгүүд нэмжлийн Батэлэг. Гахалтай байна. Ард урдгүй явуулж байна да. За буян дэрэг сууж ард төр бат хамгаалтан дээр орж байгаа юм байна. Багийн голын агш үзий гişгийн давуулалт. Сумын хоёр пас үлдээд авсан араас мөнх хэрэгний тотгоо. Нэлээ хоогор хамгаалсан гэхдээ тотгоотой хуурлаа. За энд яач. Шагсан пас намар утгаа гайсан. Яа Бадруугны тэрэг пас зүгдээ төр мөнхийг намар утгаанд гаргаад ирлээ дээ. За өнгөрсөн жилийн эдэрчүүдийн улсын аваргад хөлбөмбөг давтсан одоо бүрэлдэхүүний гоё хурцтай тоглогчид. Сумын хоёр гавт төссөн хас эрдэнэ дотгоо. Одоо алтын гоцроо дотгоо гараад ирлээ хас эрдэнэ. 11 11. Гандүгс. Мөнх хэрэглийн тухай хамгаалах суулаа амар төвшин. Ахаад мөнх хэрэглийн тухай яасан мараагийн мөрийг хамгаалах 5 бэрх тухай байна. Аа яа, эхнийхийг намгаасан дараагийнх нь арга байдгүй дээ. Давдаг шамлагсэр бям дэрж орсон байна. Велкомос. За хоёр дээр судлах явах уу? Нэ намхан мөнгөрсөн. Дөрөвдөөс хас эрдэнэ дайцсан алт руу орсон. Сайн давтгаа Батүлэг. За яа сурагш авд юм бэ? Шахаж авд юм бэ? Холбогч ард аваад байдаг. Мөнх хэрэгдийн болохоо хамгаалагч дайж гэдэг шүү дээ. Хас эрдэнээр хууралд явсан холон тоглогчийн аалны гартаа тоглоод оруулсан. Маш хэрэгтэй оног авсан. За хас эрднийг аваад буян дэрэг оруулж ирж байгаа юм байна. Хас эрднээр төр бат сууж байгаа юм байна. Хоёр дахь солилцоо. 12 12. За нам явахыг үгүйсэхгүй. Мөнх хэрэгэл дээр бас хаац задагчд үзнэ. Нам явдаа тэр. Тэдрийг нөхцөл гараад ирлээ. 13-2. Бадруугны хэрэгэл давууллаа. Давтгаа буян дээрээр явнаа. Шугам яагаад зогсоо. Шугам эргүүлж байгаа давтгаа алмаагаад нуусан. За өндөр таан дээр таашгүй шугам явах шаардлага байсан юм болоо да. Алдлаа шүү. За одоо дараалал хоёр авч тоглох боллоо да. Сэринг Энержи. За эмэгтэй хагас тоглолт бас 14-9 гэсэн тоглолтын дээрээс Welcome дараалсан 4 оноо аваад төгсөд ийш гарагдсан. Эрэгтэй Welcome Сэлэнгэ Energy-ийн тоглолт бас 5 жилийн тоглолтоор шийдэгдэж байгаа бас энэ тоон дээр ирж байна. Аа яа, сая буян дэлгэрийн тоглоо. Батлыг дээр очиход бол арай эвгүй пас ирсэн юм болоо да. За дараа нь болохоор Батэлгэр явна. Ард удаа ярилцсангүй, ард удаа ярилцсангүй сул явуулсан. Сөрөг давталгаанд хоёр дээрээс Батэлгэр Батэрдээ давталгаа гараад ирсэн төгсгөлийг хийсэн. Аа яа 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 ийм муухай гарах гэж холбогчтойгоо сайн ярилцсангүй. Батэлэг явах нь тодорхой байсан тэгээд. Яа гандаг өндөр тоон дээр буян дэлгэр лүү нэг холбож шугам явуулаад батлах амжилтгүй болсон. Батэлэг дээр бас ойлголцсонгүй ойлголцсонгүй. Яа яа яа. За ингээд 5 жилийн тоглолт хийдгсэн 15-аар харьцаагаар 3 дахь 5 дахь жилийн тоглолтод Welcome эзнээр эрэгтэй эмэгтэй багаар алтан медаль нэг тоглолтод гарч ирж байна. Эрэгтэй багуудаас хүрэл медалийн төлөө Төв миг бол бас Сэлэнгэ Energy гэсэн тоглолт явахаар боллоо. Алтан медалийн төлөө завхан хилчин барсууд Welcome-тай тоглох юм тоглолт явагдахаар болж байна. За эмэгтэй багуудаас хүрэл медалийн төлөө Төв миг бол бас Голмол Линкстэй тоглох тоглолт явагдах бол аврагын төлөө Инагүрэ Welcome-тай тоглох юм тоглолтод явагдах болно. Маргааш медалийн төлөө хөрсөлдөөнөөр уулзцгаая.